Hey yo, what's up, what's up? За, ингээд Reaction Party 29 дахь дугаар та бүхэндээ хүрч байна. За, өнөөдрийн дугаарад бас нэг онцлогтой. За, хэдэн цагийн өмнө бол Rokit Bay одоо өөрийн Facebook хуудаснаа story оруулсан байна. За, яг та бүхний одоо харж байгаагаар Янжин лам хэмээх одоо уран бүтээлийг бол 2024 оны 6 сарын 6-ны өдрийн 20 цагт, за, ер нь бол премьерээр одоо оруулсан байгаа. За, тэгээ бүгдээрээ энэ хүү бичлэг нь бол одоо аль хэдийн гарчихсан байна. Одоо бол нэлээд хэдэн үзэлт авч явж байна. За, бүгдээрээ энийг reaction хийцгээе. За, ингээд дуу маань эхлэхэд бэлэн болсон байна. За, мэдээж тэгээ Rokit Bay бол одоо тийм олон дууг бол ар араасаа гаргахгүй байгаа. Гэхдээ энэ жил бол нэлээд одоо special байгаа. Бас хэд хэдэн дуунуудыг бид бүхэн бас reaction хийсэн байгаа. За, энэ удаагийн дуу бол бас нэлээд хэдэн цагийн дотор бол нэлээд хүлээлтийг авсан дуу байгаа. За, бүгдээрээ сонсъё. Энэ Янжин лам гэдэг нь одоо Янжин лам бурхан бурхан юм болов ямар учир болоо? Хариу хийдэнээс миний сэтгэл тэсэн миний секси янжин лам. Ба. Халуун амар байсан миний замыг заасан миний tasty янжин лам. Миний revelation, миний inspiration, тэр бол дээдхэн мань чин там. Миний sexy янжин лам. Тэр бол bad B. Түнэс уулаад ах юм, уулаад ах юм bad B. Яг л уртад тарсан, уртад тарсан айлгүй. Гэхдээ ердөө жаахан, ердөө жаахан nasty. Тэр бол bad B. Түнэс уулаад ах юм, уулаад ах юм bad B. Яг л уртад тарсан, уртад тарсан айлгүй. Гэхдээ ердөө жаахан, ердөө жаахан nasty. Nasty. Би тавьсан байсан. Амьдрал дөнгөж хөл хүнжил сөхсөн байсан. Урсаж хүлэртэл үүнийг хийдэг байсан. Шөнийг хөнгөртөл үүнийг хийдэг байсан. Түүнийг хөнгөртөл байхгүй хэлбэртэлт. Сарнай дэлгэртэл матрас нэвтэртэл тархиа дэлбэртэл хийдэг байсан. Хийдэг байсан. Бид хоёр олон янзаар үтсэ. 2D 3D надад тэр гоё юмсыг. Пүү, энэ клип нь бүр ямар амар next level юм бэ те. Юу ч болоод байгаа юм бэ, бүр юу вэ? Бас нэг жоохон чигүү цөргмөр аим шиг тайж юм шиг нэг тийм юуг бол санаанд оруулж шүү. Бас л вээгүү. Ургасан түүнийг би ноёрхсон, тэр булгалсан түүн рүү би ормогцоол дурлсан. Түүнтэй байхдаа би өөрөөрөө жаргахыг би хүсэн түүнийг өөрөөрөө хаяа намайг ортогоо тэр дөнгөлдөө явахдаа бол багсаасан их мөнгө өгдөө. Damn, man. Zesty янжин лам хариу хийдэнээс миний сэтгэл тэсэн миний sexy янжин лам. Халуун амар байсан миний замыг заасан миний tasty янжин лам. Миний revelation, миний inspiration, тэр бол дээдхэн мань чин там. Миний sexy янжин лам. Тэр бол bad B. Түнэс уулаад ах юм, уулаад ах юм bad B. Яг л уртад тарсан, уртад тарсан айлгүй. Гэхдээ ердөө жаахан, ердөө жаахан nasty. Тэр бол bad B. Түүнийг баргийн баги, баргийн баги тайлбгүй. Түүний аргыг яахыг, аргыг яахыг таашгүй. Тэр баргийн багийг, баргийн багийг таалдгүй. Таалдгүй. I do this for the hot sex. Энэ одоо Rokit Bay-ийн яг хоолой мөн үү те, ямар амар өвөрмөц шинэ хоолой вэ? But the stacks are kinda hot too. Lately she just won't text back. Болсон биш биш холдгүй. I do this for the hot sex. But the stacks are kinda hot too. Lately she's been busy. Болсон биш биш холдгүй. Йоо. Яадаг уран бүтээлч гараад ирэв бурхан минь ээ. Юу тэр мала болж үзсэн. Ийм уран бүтээл хийц хүнтэй ч одоо юу ярих вэ? Үнэхээр амар шинэлэг байна. Дээрээс нь бүр энэ те одоо клипний зураг мураг нь бүр яа гэдэг үнэхээр өвөрмөц байна. Дээрээс нь нэг шинэлэг зүйл нь гэх юм бол Rokit Bay ийм хоолоор ингэж дуулж явах юм бол мэдэхгүй. За, тэгээд нэг юм яг надад зүгээр ингээд төрсөн сэтгэл шүү. Яг одоо юуны тухай дуулаад байгаа юм бүр сүүлдээ мэдэхээч байж лээ. За, миний хувьд төрсөн сэтгэл. Ингээ юу вэ гэхлээр нэг тийм одоо чи нэг Warcraft Warcraft ч юм уу те, нэг тиймэрхүү нэг юм зэвүүн юм дүр үзээд байгаа юм шиг санагдлаа. Бас нэлээ одоо энэ яг үгүй л гэж харъя даа. Дэлгэртэл матрас нэвтэртэл тархиа дэлбэртэл хийдэг байсан. Хийдэг байсан. Бид хоёр олон янзаар үтсэн. 2D 3D надад. Одоо энэ зураг мураг юу юм бэ те, энэ бүр яа гээд байгаа юм бэ? Одоо энэ чинь бол энэ тийм нэг юм гоё тийм экшн зэвүүн кино минон дээрээс хардаг үстэй. Эсвэл фантастик ч юм уу те. Аа, тэр хайсыг засал масал яа гэдэг. Гоё юмсыг сургасан. Энэ одоо ааш юм шинэ юм баатар юм аа. Түүнийг би ноёрхсон тэр булгалсан түн рүү би ормогцоол дурлсан. Түүнтэй байхдаа би өөрөөрөө нэг тийм сүнслэг юм те, нэг тийм вэв нэг чөтгөрлөг ч юм уу. Жаргахыг би хүсэн түүнийг өөрөөрөөр хааяа намайг одоо нэг юм мамба яваад байх юм. Мамба үстэй энэ чинь мамба гэдэг үстэй. Тэгсэн энэ бүр юм яг юм би нэг юм зураг байна гэж хараад байсан чинь энэ зураг биш юм шиг байна шүү дээ. Бүр яг юм төөрдөг юм байшин шиг юм хээт юм нэг юм юу ч юм тийм мамба энэ яг энэ дээгүүр нь яваад шүү дээ. Тэгээ энийг би зураг байна гэж харсан чинь тэр сүүл хэсэг нь доошоо унтсан байх юм. Аа яа. Тэр дөнгөлдөө явахдаа бол багсаасан их мөнгө өгдөө. Аа, энэ дуу маань ямар балиар чихүүц зүрхэцэн. Аа. За. Бас л нэлээн зэвүүн уран бүтээл байна. За тэгээд энэ тоглосон хүмүүс нь доор байна. За Тэнэ тоглосон юм байна. Дүю, Бэлгээ гэж байгаа юм болоо. Шагай гэж байгаа юм байна. Маралгуу тавууд, Кёми гэд модель юм байна. За ямар ч байсан тэгээд бас нэг тийм эвгүй зэвүүн жинхэнэ визүн клипийг дуу Rokit Bay гаргасан байна. Тэгээ энэ бол надад маш их таалагдлаа. Бүр үнэхээр шинэлэг байлаа хамгийн гол нь бүр үнэхээр next level юу ярих юм бэ? Ийм үнэтэй байталцсан бас flag бас үнэлэх хэрэгтэй юм байна. Гэж. За ингээд энэ хүрээд reaction party 29 та бүхэндээ хүрч одоо дууслаа. Дараагийн дугаараар уулзъя. Түр bye. See you. Зэсти янчлан хариу хийдэнээс миний сэтгэл тээсэн миний секси янчлан халуун.